Нэвтрүүлгийн ерөнхий ивээн тэтгэгч, нийгмийн хариуцлагыг хэрэгжүүлэгч, үндэсний бүтээн байгуулагч Eco Construction. Үзэгчдээ мөрөөдлийн биелэгийн нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар Нарамдал зах дээрээс та бүхэн төрж байна. Сайхан сэтгэлтэй хүмүүс мэдээж энэ орчлон дээр маш олон байдаг. Түүний нэгэнчлэн бас маш олон сайхан сэтгэлтэй хүмүүсийг хандив аян цуглуулсан юм байна. За сайн байцгаана уу? Мөрөөдөл биелэгийн нэвтрүүлгээс явж байна. Хамгийн гол утга нь болохоор далай туслан нэмэр гэсэн тийм аян зохион байгуулсан. Манай Монголын ард түмний гавьяат цог эрдэнэ маань Монголын ард түмний дунд бөбөө нэрээр алдарсан. Одоо төрийн зарим. Өнөөдөр чадах чинээгээр бас нэг айлдж болтугай нэг гал голомт бас бэлэглэж Монголын үр сад улам сайхан өшөө олон болоосаа гэд төмөн олныхоо тусалцаа дэмжлэгтэйгээр өнөөдрийн энэ сайн үнсэн аяныг эхлүүлж байгаа юм аа. Шинэ гэр тааруулж барина гэдэг маань нэлээд ажиллагаа ихтэй байдаг юм байна. Уйнандаа сагалдаргаа уян гин тэгээд өөр бас нэлээд ажиллагаа ихтэй ах шиг байна. Ингээд бүгдээрээ хамтдаа гэрээ ярьцгаая. Ханаа бас. Наа танаас дэвтүүлэхгүй л ахгүй байна гэсэн байна. Яг нохомороо тэ сагалдаг юм байна. А яагаад тооноо босгохдоо хоржуулаа гэдэг үгийг хэлдэг юм бол? Аа. Яг ажийн голомт босж байгаа. Бадар жоохосол жоохосол хорж илөө гэж. Аа. Нүд чинь тийшээ яваа. Аа тийшээ л харна шүү дээ. Одоо тэгээд харахгүй яа. Бомб нүлэхгүй л их юм. Таалагдчихэж байна уу? Аа юу ярих одоо энэ ярих юм аа. Баяраад л явж байна. Л да би одоо хэлэх ч болдохгүй юм сайн багшийн буян сайн ээж аавын буян одоо тэгээд сайхан л өргөө байна. Одоо наа ямар сайхан миний ах дүү нарын хамаатаа садан гэр авч өгөөгөө ийм сайн хүн над гэр аваад хандивж өгнө гэдэг чинь над хэлэх ч болдохгүй. Одоо баярлсандаа юу хэлэх вэ? Өвсөн Монгол гэрмээ хэний чорноос илүү энэ голомт. За гэрээ хараад гэр таалагдав. Оо янзын гоё. Янзын гоё. Би сая чамайг таниагүй, чи сая энэ гэрийг барьж исэн юм байна штэ. Тэ? Чи юу гэж бодож барьж исэн бэ? Оо би ихтэй болцтой танд баярлалаа амар. Миний гэр нь босч байгаа хүртэл амар гоё. Хурдан босч ин лээ. Мартахгүй намар гэдэг шиг юм боллоо доо энэ хүнийг досын яаж хариулдгийг одоо тэгээд хариулах л байлгүй байна уу бас би бол хэлэх ч болдохгүй байна баярлсан да одоо. Даавтайгаа хоёр дүүтэй амьдран да дөрөөлөх нэ. Дөрөөлөх нэ. Намайг тусалж дэмждэг бас ээжтэй маш их хайртай. За би ч гэсэн одоо өнөөдөр нэг сайхан унтъя да сэтгэл аваар. Тэгээ миний одоо том охин Болор туяа Маргад эрдэнэ, Болормаа, Цог эрдэнэ. Тэгээ бидний одоо биднэрт тусалдаг, дэмждэг, биднэрт үзүүлдэг, харуулдаг өчнөөн олон идэгсэн улсуудын минь бас үр шим хөдөлмөр явж байгаа юм шүү. Энд нь сэтгэлийн минь бэлэг юм шүү л гэж хэлье. Энэхэн хорвоо бүхлээрээ игэл хүний үлгий билээ. Игэл хүн ноолоо энэхэн хорвоод эзэн билээ. Энэ олон сайхан хүмүүсийн сэтгэлээр ийм сайхан хайраар таны гэр босоод л ирж байна да. Тийм ээ. Би таны хэлэх үг олдохгүй баярлаад бүр хэлэх үг ханааш олохгүй энэ чи уйлаад байж байна. Хорвоо дэлхий